Сайн бацхан уу? За өнөөдрийн манай сэдэв бол тархины цус харвалт түүнээс үржсэн сэргийлэх за харвалтыг хэрхэн яаж таних уу гэдэг талаар ерөнхийдөө товчхон зөвлөгөө өгье гэж бодсон юм аа. За тархины цус харвалт нь бол Монголд да ялангуяа бол дэлхийн тахинд бол маш их өргөн тархацтай явагддаг. За хөдөлмөрийн чадвар алдалтаараа бол өндөр байдаг. Нас баралтын түвшингээрээ бас өндөр байдгаараа их онцлог байдаг. За дэлхийн нийтд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын статистик мэдээгээр бол 15 сая хүн жилдээ одоо шинээр өвчилж байна. За эндээс бол 10 сая нь хөдөлмөрийн чадвар алдаж байна. За эндээс 5 сая нь бол нас барж байна гэсэн юм. Ерөнхийдөө бол 25% нас баралттай, 75% хөдөлмөрийн чадвар алдалттай гэж үзэж байна. За Монголд бол 100 мянган хүн ам тутамд 290 тохиолдол байна. За эндээс бол 49 нас баралттай. Тэгэхээр одоо манад бол ямар өндөр өвчлөлттэй байна уу гэдэг нь бол энэ тооноос бол харагдж байгаа хаа. За тархины цус харвалт гэж юм юу хэлээд байгаа юм бэ гэхлээр зэрэг судасны шалтгаанаар гинт цочмог үүсэх тархины үелийн хэсэгчлсэн болон бүрэн дутагдлын улмаас голомтод шинж тэмдгүүд нь 24 цаг буюу түүнээс дээш хугацаагаар илрэх тархины цочмог эргэлтийн дутагдлыг бол тархины цус харвалт гэж нэрлэж байгаа. За цус харвалт нь ерөнхийдөө бол 3 үндсэн эмэлзвийн ангилал байдаг. За нэгдүгээрт нь бол цус хомсрох харвалт буюу ишми харвалт, тархины эдэд цус хурах харвалт буюу геморрагийн харвалт, за торлог эдийн доорх цус хурах харвалт гэж ингэж 3 ангилдаг байгаа. За ишми харвалт буюу тархинд цус хомсрох харвалт гэдэг нь тархины айл нэгэн артер бөглөрсний улмаас үүсэх тархины эдийн одоо бүтцийн болон голомт дөөршлөлтүүд нь 24 цаг буюу түүнээс дээш хугацаагаар илэрж байгаа эмэлзэн шинж тэмдэг илэрдэг тархины цочмог одоо дутагдлыг бол хэлж байгаа. За геморрагийн харвалт буюу тархины эдэд харах харвалт гэдэг нь тархины одоо айл нэгэн артерийн суудлын хана хагарсны улмаас тархины эдүүдэд цус хуралт үүсж харвалт үүсдэг. За торлог эдийн доорх цус харвалт гэдэг нь болохоор зэрэг артер вени мальформац, за тэгээд судасны гаж хөвжл, артерийн судасны цүлхэн хагасны улмаас бол үүсдэг харвалтыг торлог эдийн доорх буюу одоо аалзамж дорч цус харвалт гэж нэрлэдэг. За ерөнхийдөө шалтгаан нь хэм бол маш олон шалтгаантай байдаг. Ер нь олон шалтгаануудаас хамгийн их одоо даралт үүсэх харвалт үүсгэдэг шалтгаан гэх юм бол артерийн даралт ихс өвчин байж идэг. За 70% нь бол артерийн даралт ихс өвчин үүсгэдэг байх нь. За зүрхний өвчлөлүүд байж гэн. За энэ дундаа бол зүрхний хэм алдагдал байж гэн. Тосгорын чичир хийлэл байж гэн. Энэ бол 30% нь үүсгэдэг. За мөн энэ дотроос бол чихрийн шижээ өвчин байж гэн. За цусны холестериний хэмжээ ихсэх байж гэн. За тамхи татах, за тархины суцлын нарийнс гих мэт ийм өвчин зүйлүүдийн улмаас тархинд цус харвах шалтгаан болж өгдөг байх нэ. За харвалтыг яаж таних вэ гэж хүмүүс их асуудаг л да. За яаж таних вэ гэхээр зэрэг ерөнхийдөө 5 хагийн шинжиж байдаг. За энд нь юу орд юм бэ гэхээр зэрэг хацар, ам, мөрих. За хүмүүс харахад бол илт мэддэхгүйс нүрийн нэг тал нь бол өмжиж харагдсан байдаг. За нүрийн нэг тал мэдээ алдаа саачсан байдаг. За хараа муудах хоёрдугаар шинж нь. За нүдний одоо урдуур хар цагаан юм гүйж харагдах, нүдэнд нэг юм хоёр болж харагдах. За мөн нүд харанхуйлах зэрэг шинж тэмдгүүд илэрдэг байх нь. За хэл яриад ултрах, юм ярьж чадахгүй болох, ээрч муурах, гацах гих мэт шинжүүд илэрдэг байх нь. За хүл гар сулрах, мэдээ алдах. За хүл гарын барьсан юм алдах, тийм ээ. За айл нэгэн сааж гих мэт ийм шинж тэмдгүүд илэрдэг. За эдгээр шинж тэмдгүүдээс аль нэг нь илэрх юм бол яаралтай түргэн тусламж дуудах ёстой. Харвалт өгсөн байж магадгүй гэж үтсэн тохиолдолд хажуудны эмч байхгүй байгаа тохиолдолд яаралтай тусламж юу үзүүлэх вэ гэхээр зэрэг хамгийн түрүүнд харвалтын зөв байрлал гэж байдаг л да. За тэр болохоор зэрэг яг 30 градусын толгой нурууг 30 градусын өнцгөр байрлуулсан байх ёстой. За энэ нь бол одоо залих рефлексийн үйл ажиллагаа бас багасантай холбоотойгоор аспирац үүсгэхээс бол сэргэлдэг. За тэгээд хамгийн гол нь бол манай монголчуудад нэг буруу нэг ойлголт байдаг л да. Харах гэж байгаа хүнд бол арх уулах юм бол харахгүй гэсэн ойлголт байдаг. Энэ бол маш буруу ойлголт. Яагаад гэхээр зэрэг тухайн үедээ арх уулгаад судсыг бол тэлж өгдөг. Эргээд амархан маш хүчтэй агшиж өгдөг. Тийм учраас архийг бол тухайн үед бол уулах нь бол буруу гэж үздэг. Даралт хөөсийг нь бол үзэх шаардлагатай. За даралт үзэх аппарат хэрэгзээ хажууд нь байхгүй бол
судасны цохилтыг нь үзэх хэрэгтэй. Буулган дээр яг судасны цохилт орж ирэхэд нь тоолж эхэлнэ. За минутанд бол 60-аас 80 удаа байх ёстой. За энэс хэрвээ дээшлэх юм бол бас тодорхой арга хэмжээ авах ёстой. За хэрвээ багасгах юм бол бас арга хэмжээ авах ёстой. За даралт ихсэн байвал даралт бууруулах арга хэмжээг даралтны иймийг болох ёстой. За цус шингэлэх ийм хажууд нь байгаа тохиолдолд харуулт өгч байж магадгүй гэсэн сэжиг төрж байгаа тохиолдолд бол цус шингэлэх ийм буюу аспириник бол хамгийн 300 мг-аас ихсүүлээд уулах хэвээр. Хамгийн дээд тун нь бол доод тун нь 300-аас дээд тун нь 500 хүртэл болох хэвээр. Тэгэхээр артерийн даралтыг ер нь бол жинхэнэ даралт ихсэлт, бөөрийн гаралтай даралт ихсэлт, за зүрхний гаралтай даралт ихсэлт гэж байдаг. За ер нь даралт нэг хүнд одоо тухайн хүн даралт ихсэж ихсэн л бол даралтны эмийг байнгын өдөрт нэг шиг гэр тийм ээ. Одоо сүүлийн үед бол дандаа даралтны эмүүд бол урт хугацааны үйлдэлтэй даралтны эмүүд гарсан байгаа. Аажмаар өдөржингөө таны даралтыг хэвийн түвшинд барих тийм урт хугацааны үйлчлэгтэй даралтны эмүүд гарсан байгаа. А тэгэхээр ер нь бол хамгийн түрүүнд тэр хүн даралт ихсэн тохиолдолд юуны гаралтай, ямар гаралтай даралт вэ гэдгийг бол тухайн одоо эмчтэй үзүүлээд, оншлуулад, шинжилгээгээ хийлгээд тэрнийхээ дагуу яг даралтныхаа эмийг сонгож явах нь зөв гэж хэлмээр байна. За харуултанд өртөх эрсдлийн үнэлгээ гэж байдаг. За энд нь 8 зүйл ордог. За нэгдүгüрт нь бол түрүүн миний ярьсанчлан цусны даралт ихсэлт байна. За зүрхний хэм алдагдал байж гэн. За тамхи татах. За цусны холестериний хэмжээ ихсэх, за чихрийн шижин, за хөдөлгөөний дутагдал байж гэн, за удмын анамнезтэй урд нь одоо харвалт өвчсөн тийм ээ даралт ихсэж харвалт өвчсөн анамнезтэй, за биеийн жингийн илүүдэл гэсэн ийм одоо хүчин зүйлүүд бол харвалтанд өртөх эрсдэлд орж явдаг байх нэ. За ерөнхийдөө бол өндөр эрсдэлтэй, бага эрсдэлтэй, дунд зэргийн эрсдэлтэй гэж гурван ангилдаг. За бага эрсдэлтэйд нь болохоор ерөнхийдөө артерийн хүн болгоны артерийн даралт бол янз бүр байдаг. За ихэвчлэн бол дундаж даралт бол 120-80 байдаг. За 120-80-аас бага байх. За бусад үзүүлэлт болон одоо тэр зүрхний хэм алдагдал, тамхи татах гэдэг тэр эрсдлүүд нь бол байхгүй. Ганцхан даралт нь 120-80-аас бага байх юм бол бага эрсдэлтэйд нь орно. За сэрэмжлэх эрсдэлтэй буюу дунд зэргийн эрсдэлтэй гэдэгт нь болохоор артерийн даралт нь бол 120-80-аас 139-89-ийн хооронд, за жоохон ихсэх нь түрүүнийхээс. За бага зэргийн чихрийн шижин буюу үе үе сахар ихсдэг байх нь байна. За тамхиг бол үе үе татдаг, бага зэрэг татдаг. А зүрхний хэм алдагдалтайгаа бол өөрөө сайн мэддэггүй байх. А энэ эрсдлүүд бол сэрэмжлэх эрсдэлт нь ордог байх нэ. За дараагийн нэг эрсдэл нь бол өндөр зэргийн эрсдэл. За энд нь болохоор зэрэг миний түрүүний хэлсэн бүх үзүүлэлтүүд бол дээш байдаг байх нь. Жишээлбэл артерийн даралт 140-90-с дээшээ. За тамхиг бол байнга маш их хэмжээгээр удаан хугацаар татсан. За зүрхний хэм алдагдал бол байнга илэрчээдэг. За чихрийн шижин буюу сахарын өвчтэй, сахар бол байнга өндөр байдаг. Хөдөлгөөн багатай, таргалалт ихтэй. За удмын анамнезтэй, урд нь харвалт өвчсөн, тийм ээ? Гэр бүл хамаатан садданд нь харвалт өвчсөн ийм анамнезтэй. За эдгээр эрсдлүүдээс за өндөр эрсдэлтэй нь бол одоо 3 буюу түүнээс дээш байх юм бол өндөр эрсдэлтэй гэж үздэг. Хэрвээ энэ хүн өндөр эрсдэлтэй гарах юм бол яаралтай эмчит хандаж онцлогоо эмчилгээ зөвлөгөө авах хэрэгтэй байх нэ. За сэрэмжлэх эрсдэлтэй буюу дунд зэргийн эрсдэлтэй нь болохоор 4 юм уу 6-аас дээш одоо эрсдэл нь гарах юм бол энэ хүн энэ харвах эрсдэл байна шүү гэдгийг энэ хүнд анхааруулж байна. Тэгэхээр эмчд үзүүлээд шинжилгээ хийлгээд тухайн одоо эрсдлээ бууруулах тал дээр арга хэмжээ авах хэрэгтэй байх нэ. За бага зэргийн эрсдэлтэй хүн бол ерөнхийдөө бол энэ хүн хацсангу бас эрүүл байна гэж үзэх нэ. За урьдчилан сэргийлэх гэхээр энэ өвчнөөс яаж урьдчилан сэргийлэх юм бэ гэхээр зэрэг хамгийн гол нь саяын эрсдлүүдийг л өөрөөсөө холдуулах хэрэгтэй байх нь. За жишээлбэл зүрх судасны талаас хэм алдагдалтай, тосгорын чичирхээлтэй хүн бол байнга зүрхний эмчийг хяналтанд байх хэрэгтэй байх нь. За даралтыг сайн хянаж хэмжих хэрэгтэй байх нь. Даралтны эмээ тогтмол уух нь байна.
хөдөлгөөн их байх нь байна, тийм ээ, хөдөлгөөнтэй байх нь байна, хоолны дэглэмийг сайн барьж явах нь байна, таргалж болохгүй байх нь байна, тийм ээ. За, архи хэтрүүлэн хэрэглэх гэдэг бас хориотой. За, агарын бохирдлоос бас хэрэглэх нь байна. За, ерөнхийдөө саяын хэлсэн энэ бүх эрсдлүүдийг өөрөөсөө холдуулж ийж энэ сус харуулт гэдэг өвчнөөс урьдчилан сэргийлэх нэ. За, яг хөө манай дээр бол тархины цус харвалт буюу харвалтын дараах одоо цаас ажилтай хүмүүс их ирдэг. Манай Happy Vreta зоншлогоо эмчилгээний төвдэр за энэ тархины цус харвалт гэдэг өвчин маань өөрөө зарим хүмүүстэй болохоор зэрэг одоо яг миний саяын хэлсэн энэ зовир шаналгаатай ирдэг. А зарим хүмүүст болохоор зэрэг зөвхөн толгой эргэлтээр илэрдэг тийм ээ. А эсвэл зөвхөн хил ам тултраад байна гэж ирдэг. За энэ янз бүрийн шалтгаантай ирдэг. Тухайн хүнийг үзэж агаад мэдрэлийн эмч үзлэг зөвлөгөө үзлэг хийгээд зөвлөгөө өгнө. За тэгээд шаарлагтай тохиолдолд компьютер томографийн шинжилгээд хамруулнаа. За, компьютер томографийн шинжилгээгээр болохоор тархинд дох голомт дүүсгүүр, хаван, хавдар, голомтод бүх зүйлүүд гарч ирнэ. А дээрэс нь судасны бүгдлэрэл тархины цусан хангамж бол гарч ирэх нэ. За, эдгээр онцлогоо хийлгэснээрээ оншоо зөв тодруулаад эмчилгээгээ бол зөв одоо хийлгэх нэг гол хүчин зүйл болж өгдөг. За, мөн манай онцлогоо эмчилгээний төвдэр тархины судасны довтлэр гэдэг шинжилгээ хийдэг. За, энэнгээр ямар энэ яадаг шинжилгээ юм бэ гэхээр зэрэг тархины цусан хангамжийн дутагдал сүүлийн үед бол за настаа хүн гэлтэхгүй залуу хүмүүс ч гэсэн бац их болсон. Судасны нариэсэлт, судасны бөгөлрөлт. За, тэгээ эдгэрийг бол аль алиг нь оншилдог. Харуултай хүмүүс харуултын динамикийг харах зорилгоор бас оншилгоо эмчилгээнд бол хамрагддаг байгаа.